нөгөө хөөхтөө Амглан Баатар гэдэг нэр өгдөг гэдэг шиг бас ч одоо миний тоглоод юм ба штэ баа. 2022 онд Сэлэнг аймгийн Хушаатаас нутагсан Грэфорд Казахийн цагаан толгойд үйлдвэрийн өсвөр насны 45 бух шинэ хөдөө төслийн хүрээнд үхрийн үйлдвэр усааг сайжруулах зорилгоор Ус аймгийн Сум бүрт очсон. Бир боцоог биерхүү харагдаж шүү. Хоёр сартаа гэж хэлсэн. Тийм байх. Хоёр сартаа гэж ярууш хийв шүү. Танд ярууш хийв. Хоёр сартаа ингэ таны бас санаачлаад одоо ингээд миний экс сэрэгтээс цөмбөрч уруулж байгаа бас бухаар ингэж одоо экс сайжруулж байгаа бас баярлж байна бас танд бас. За баярлалаа. Тэгээ хоош тас одоо би экс бас жоохон сүвний тэгэлэр бас ханаруудад макс хослуулж явуулах шинжтэй авсан бас аавас. Гүрдээс бас таны энэ одоо энэ хашаа хороо барьж байгаа дээр би чи гоё бид цонхтой дээр одоо наадхт би бас энэ аа удаас ном ясаар л гэж эхэлж явах шиг байна. Хаа тий одоо үндэнд очсон юм байна. Баярлалаа. Та нар зөв болж өгсөн юм байна. Одоо хараа ингээд ийм машин саваасан. Ихний төлөөд Тарилын сумын Хартай багийн 6 дайм Бадрахбайн хотод мэндлээд ихэлсэнийг дөнгөж сая гарсан тоглоно гэхэд том бийтэй. Ашиг шимтэй гэдэг нь тодорхойг малчин хүний хандлага өөрчлөгдөж, малын үйлдэл шинжлэгдэж, мал маллах арга ухаалаг болж байгааг төслийг санаачлан хэрэгжүүлэгч улсын хурлын гишүүн цогт гэрэл өөрийн биеэр үзээд сэтгэл хангалуун байлаа. Төвний араас иш чанарын араас эрчимчсэн тал руугаа бас мах сүвгийн сүвний чиглэлээр Украинд өсөж байгаа. Одоо манайхны Монгол инаны бүрэн шүдлэн тизалын Украин махыг бүрүүгээс авах тийм динг динтэй. Хуйр ээлжээр тэлэлх талар одоо би арга хэмж авч байгаа. 10 сарын эхлээд эхний ээлжийг төрүүлээд дараачийн ээлжийг 3 сараас ингээд төрүүлэх тийм Тэлгэт ажиллаж байгаа. Сүвний чиглэлээр бас мах сүвийг нь одоо сүм орн нутгатаа бас сүмийнхаа цэцэрлэгт бас нийлүүлдэг. Тарайлан сумынханд 4 жилийн ажлын тайлангаа тавихад гишүүний хийсэн бодит ажлыг өөрөөсөө тунгааж байгаа нь иргэдийн маш анхааралтай сонсож байгаа үйлдэлээс нь харагдаж байлаа. Монголын шинэ хөдөөд тооноос чанар чиглэж бодлогын алхамуд хийгдэж байна.